Таурэнд үү? Муса хулгайч бүр арга нарисч аа. Би хулгайч биш яха. Та хүн андуураад бай. Чи харин айлаа андуурч хулгай хэлээ дээ. Чи одоо ингэж явах байлсан дээртэй. Энэ асуудлыг эртэн шийдэхгүй бол хүн амын хэрэгч гарч магадгүй юм шүү. Чи ярьж явах гэж ирсэн. Би юу? Зүгээр л тэр аваар явж ирсэн. Тэгвэл надад зүгээр л адтай ирсэн юм байна тий. Би өгөн чамаг надтай уулзах гэж ирсэн болов уу гэж бодсон шүү дээ. Би өгөн. Зүгээр ч бас тэр яваар яваг үл тий. Эхнэрчгүй найз охинчгүй байгаа. Намайг эхнэр найз охингүй гэж хинт гэж байна. Гүй ямар ч тийм зураг байдаггүй үстдээ. Эсвэл яа гэдэг нуугаад байт юм уу? Байхгүй л дээ. Аа байхгүй л дээ гин. Яах юм бэ? Ой. Юу чи таарч нь?
Би зүгээр яах. Би ч юм улаач гэж бодохгүй яах. Тийм шүү дээ. Харин тийм аах. Бас туучлаа. Та тэгээ эзэн нүгч орчихсон. Би дөнгөж өнөөдөр мөж ирсэн байхгүй юу? Тэр ч угаасаа яаралтай зарна гэж зар тавьсан байсан. Тад ямар юм бол тэгээ. Итгэхгүй нэг аахгүй л байсан шүү дээ. Та тэгвэл тэр олбогцсон хүний дугаарыг санаж байл надад өгөөч. Дугаар нь амин байгаах шүү. Бабаа, ууш банаса. Ажил дээр гал гараад ингэв нэ. Тэгч төөр одоо явж байна. Сонсч дуудлан дээр ирсэн байх шүү. Дуудлан дээр ирсэн байх. Хош. Унаач утраад хүмүүс утраач хош уу ягт уу яа шатаа хүмүүс ой хараач дуу яа хараа шатаа давсан үхтэй энэ хүмүүс та өгт хүмүүс та хаада яа гэв юу өгсөн гэж өгтэй шүү дээ монголчууд хараа хараа төрийн цагта маа нэг зэрэг дотж байна наач лай юм лай хош наач хош уусаа хош уусаа дооч яхаа ярилт уу яа ара тасны хэрэгтэй юм авчихлаа тгүү шалгаж дээ бид нар шалгаж дээ хошоо уу тань яах вэ хошоо хамгийн зүг хэр гарсан би гарсан хүм умаа шалгасан юм уу би шалгасан шүү дээ би үдээ шалгаад авсан бол яагаад гадагшд юм бэ та 50 байхгүй тань 50 байж байгаа наачи бид нар шалгаж дээ наачи гаднаасаа гал тавьсан гэж бодчихгүй бид үү тэр энэ ара хиймний шил салиар хийгээд шатаг юм байхгүй аливаа хэрэг заяа гаднаасаа юм шалгаж байгаа бүрт яг дотроос өгдөн шүү айгуу энэ савлгаа тоотсон шатацсан байгаа даа юм та юу юм Тэр яа надад туурах. Чи ордод ахын баг. Надад ирж мэдүүлгүй хүн мэдв. Ота. Уучлаарай. Манай бүхий хараагүй зү. Үгүй хараа. Хөөе. Хэлтийн камерч харчих болох уу? Баг. Үгүй зү. Yeah.
Өө юм. Ингиж гаднаас нь шатаан гэж байх уу? Харин тий. Бид нэрт ингэж муу санах юм баймааргүй л юм да. Гал тавьсан байх магадлалтай нэг л юм байна. Хин. Чиний бодож байгааг мөн гэж бодож байна уу? Хин. Танай нөхөр үү? Юу? Нэг хүн шиг юу? Би өчтөр оёог аваад зугатаац юм аа. Тэрнийс л болчих шиг байна. Оо. Тэгвэл очио шатаач л та. Оо, дайж л та. Хаа нэг үг мэдхгүй ч чи. Тэр их хүч ч одоо хаа нөө? Та нар одоо хүчээр шидэж хэрэггүй. Ямар мэдрэл мэтэ өвчтөө өнгө гэдгийг мэдхгүй байна. Энэ бүх зүйл чамаас болж байгаа шүү дээ. Хөөе. Чи яагаад энэ гэрте орооцолтоод байгаа юм бэ? Аа? Ийм хүүхнүүд үргэлж гай болтгоо гэж би чамд хэлдэг үсттэй. Намаг уучлаарай. Би өөрөө энэ асуудлыг зохицуулна. За за. Туслан баярлалаа. Гай болсон уучлаарай. Хөөе чи. Ингээл улаа юу те? Аа? Чам шиг ийм үгтнээс хин ч гэсэн салахыг хүсэн шүү дээ. Гото болно гэж. Ач гадаг юм бай өөр. Тэр тайв сони мэлхүү. Юу? Би уянгад гэрлэг саалт авчихсан. Аа? Чи ч өөртөө юу яриад байгаа юм бэ? Юу гэрлэг? Би яагаад гэрлэг саалт авчихсан? Чи уянгад ямар явдалтай байлаа өхний бицээр чи юу гэрлэг? Чи тэр явж байгааг нь харсан юм уу? Хараагүй. Тэгэд би чиний амьдрал тус нэмэр болдог заяо. Хи чи тус олохгүй гэд ядаа буугаач. За за за. Алцгаалтаа. Тэгээ яасан юм? Мянга зөвшөөрсөн юм. Айгуул зөвшөөрөөгүй юм байл л дээ. Яг хэд юм бэ? Тайм байлтай. Зөвшөөрсөн! Натай суун! За, баяр хүргэе ба. За, хоёр найзгаа уучлаарай. Тийм шүү дээ. Тайм байл. Гарав! Тэгэл зөвшөөрсөн юм чи тэгэд юуг нь асуудаг юм? Гоё л шүү дээ. Нэг уучлаарай. Биш таяр. Хитэ өрмөг. Цагтаа газар юу? Хөөе. Их хүү шиг яагаад цагтаа төлчлөхгүй?
Байна. Одоо хаана? Ууц. Би чамд хэлсэн баха. Чи над дээр өөрөө ирэх болно гэж. Зүгээр хаана байгаагаа хэлээч муу навшин. Чи зүгээр миний өгсөн мөнгийг аваад хүрээд цай. Одоо ирж надтай асуудлаа дуусгах юм гинэ. Ууг хойлоож гисэн энэ асуудлаа дуусгахгүй хин хинд намар юм да тий. Би ч амтай болон тасгайлаа. Чи одоо ажил дээр хүрд. Харин тэр залууг чи яад юм лээ? Бэно. Бэно. Сонссон л гэж нэгтэй. Бано. А, кофе шоп өцсөн мөн үү? Оо, манайх ажиллахгүй. Үгүй, би аюу. А, за. Цэлмэгийн утас нь холбогдсон. Та чинь их үртэр ганцаараа очихгүй явж байна. Юу ч хэлээ мэдэхгүй байна. Өөр юу ч хийж магадгүй юм баггүй юу? А? Яага. Цэлмэг их үртэр явчихсан. Хи, аюу. Хий чи яа. Хамгийн сул тал юу болохыг чи мэдхүү? Зүгээр л бусдын төлөө явах гэж хэлээд байгаа шүү дээ. Одоо би чамд нэг хүнтэй уулзсан. Уулзаад ярьж дуусах байхад ороод ирэх шүү дээ. Чи бид тэрийн асуудалд ямар хамаатай юм? Хүний ихнэрээр оролцсон хүн. Сайн өвддгөө гэж чи мэдтгүм. Би ч тний ихнэр гэж үү? Энэ дээр тэгэл бичсэн байж та. Тэгээд хоёрыг эндээс би зүгээр гаргах уу? Ха? Чи тийг хөөр юу гэсэн таа? Ха? Юу гэсэн таа? Энэ бүх объектын дээр гараа өсгөх зураг. Бүгдийг миний нэр дээр шийдвэл. Хэрвээ үгүй гэх юм бол би энэ гүлгий чинь. Тэхэр дутуулгаад. Чи тийг тийм гүлгийхөө.
Асан төрштөнд тэр хэзээ төрж явах болно шүү. Ингүү ши. Чамд юу эсэ юм бэ? Чамд юу ч байгаагүй шүү дээ. Наач нөгөө яач ч тоо. Чи баяж тач. Баяж татори. Татори. Чи яага? Чамд яа? Чи яах вэ? Наа тэр үн зогсож байгаа юм чи? Аа, нөгөө бачмаар дахиад үлдэх шүү. Бачмаар мачурч шүү. Зүгээр өгөө шүү. Энийг юм амьд байгаа юм эндээс аваа. Сайн. Өш. Бид нар одоо найзыг ийм болох нь зодуулсан байхад нь зүгээр аваа явах уу те? Маа. Гомо гарах. Чи одоо юу? Ямар бидний үү? Үрсүүлдэ толгоор байна уу? Чи толгох уу? Чи толгох юм уу? Ха? Игүүс их байлц толгоо чим. Энд залуучууд явалчсан. Энд чиг дээр асуудалчтэй. Хүн. За зүгээр. Бид нэг явахгүй зөө. Харин чи эндээс явах зөө. Одоо тэгээ цаашдаа яах юм? Дахиад эхэлж болох байлгүй дээ. Надаас олж ийм зүйл болсон болохоор намайг үнэхээр уучлаарай. За зүгээр дээ. Нэгэнд болоод өнгөрцөн шүү дээ. Юу зүгээр тагч? Ха? Яа зүгээр гэдэг? Ямар их хүч хөдөлмөр цаг хугацаа мөнгө төгрөгөө зарсан билээ тийм биз дээ. Одоо тэгээ яах юм? Харалта. Ямар ч хамшиг баяа авгаа авах биш. Тийш. Одоо болцоо. Аюу. Атас гээ ямар ч аргагүй болсон баха. Би ямар дэр инэлхтэн дөрөдөө ороод хөвтөйдэл тэнэ ш. Тэгээ дараа нь ойлж унжаад хэрэгтэй. Эртгэж юм үнэн хэлсэн дээр тий. Юу гэж? Хотолны хамтар худлаа хэлсэн юм байна. Байна уу? Байна байна. Цэгц мөн үү? Өмнө бэ? А би айхшоны аа байна. Аа та. Энэ үгүй их чамтай нэг ярих байна. Болох уу? Хаана хэзээ болцох уу? За би нэг газар орчоод чам руу ирэх залгай. Болох уу? За ойлголоо. За. Бидээ сайхан л юм. Хөрхи дом охин минь. Харни
ялгаараа юм үздэг. Хайр нь л юм да. Ахын үзүүлдэ юу хийх юм гэвэл яхаа хааж мэд гэвэл. Харгаа барахтаа чамтай уулзъя гэж одоо дуудлаа л да. Амтлын дөөрдөг одоо хаана амьдэрч хитэрүү дөө энэс нэг тэгэд дахиад нэг их шөгч хитэр нөгөө байгаа зарсан тэгээд нэг газар нүүж очисон мэн тэндэл байгаа. За за. Энд тайм бай. Чаа хүнтэй минь уулзмаргүй байвал шууд уух хэлчих. Ахна ойлгоо. Гэхдээ моохон маань гадна ил гарахгүй ч гэсэн дотоо чамай хүлээгээл байгаа гэдгийг нэхэн мэдрээ тахна л. Яагаад? Англи надтай яагаад холбоогүй яваад өгсөн юм бэ? Би эмнэлгээс гарснаас нь хойш өдрө болгон залах болов гэж хүлээсэн. Доцогч. Гэхдээ би уулзна. Харин ч бүр хурдхан уулзмаар. За. Гэхдээ цаа чи хэцүү. Чи зангийн мэдэн шүү дээ. Нөгөө зөрүү зан хөдөлцөө. Ийм байдалтай хинтэйж уулзахгүй. Найз нөхдөдөө огт уулзахгүй байна. Хаалга дотроос нь дүгжээ суучдаг болсон. Одоо тэг яана. Зүгээр байх. Би заавал уулзна. Та санаа зовтолгүй. За за. Тэгвэл ах нь одоо нэмж уугаад яхав. Ганга. Чи явах гэж байгаа мó? Харин чамайг гэртэ байх гэсэн юм уу жүтэ? Чи өмнө нь явдгүй байсан биз дээ? Би хамаар болон чангийн одоо хаанаас нь гэж ярихаа бас яаж сайн олж чадахгүй юм л даа. Юуг? Хор тавтартай гэдгээ юу? Тэр чиг хор тавтар. Биш л дээ гэж юу? Чи яаж мэдсэн? Би өнөөдөр эмчтэй ч уулзсан. Бүгдийг мэдсэн.
Тэвэрс надад одоо ярих юм байхгүй юм дөө. Өөр надад хэлэх юм байхгүй юу те? Өөрөө. Надад чамаас салахын тулд хэр өөр аргалтай үү? Одоо тэгээ явлаа юу? Өнөөдөр явталт баярлалаа. Бас гайвалсан дуучлаарай. Чи хэрвээ дургуцахгүй бол
Хоёулаа өнгөрсөн бүхнийг мартаж болох уу? Чи тэгж бодож байгаа бол болно уу? Дараа харин ментийн тарахтай битгий танихгүй хүн шиг өнгөрөөрөө заа юу? Тэгвэл ер нь маргаашнаас чи намайг биш би чамайг гэрч чинь өргөж өгч болно юмстэй. Хэзээ эрэгтэй хүн чи ийм асууж ирсэн юм бэ? Харин санаачлахаар өөрөө хийдэг үсттэй. Тэгвэл маргааш би чамд надтай болцо санал тавьчихна. Наадхач яаран бодож үзэж болохоор санал өгнө шүү. Заац. Түгэл бодож байгаад эртгээ хариугаа хэлээрэй. Чанаа. Би харин нэг найз байгаа. Яма. Чи дээдэ чи яах гэдэг вэ? Яма гэсэн. Чи буруугаар алгаад байна уу? Чи намайг буруугаар алгаад байна шүү дээ.